спорт сонирхож, сагсан бөмбөг сонирхож та нэг гоё мэдээллийг дуулах гэж байна. Бугуй чи 7 хоног болох нь нэг төрсөн гэсэн үг. Шалгуулж байна. Next. Every post. Next. За юу болсон бол? MVP амар хэлээ. MVP. MVP post бүр үнэхээр хүчтэй. Гоё явж лээ тий. Эй за сайн байна уу? Хүлийн үгээр мэдээ хүргэе. За өнөөдрийн бичлэгээр спорт сонирхогч, сагсан бөмбөг сонирхогч та нар гоё мэдээллийг дуулах гэж байна. Next Electronics Taekwondo TCL brand маань Монголын спортын хамгийн том контент болох MB Talk гэдэг контенттай хамтарч ажилладаг. Бага тэгэл тэр ч утгаараа манайх MV Post гэдэг болоод юу гэдэг чинь ажилладаг. Тэгэхээр MV Post дотор залуусыгаа бас урамшуулахаар болсон байгаа. За тэгэд яг энэ хүү мэдээлэл би бас ганцаар ярихгүй болохгүй спецлэг зорч MV Post-ийг бичлэг баясах та мэдээлэл өгөн бичлэгээ дуусгацгаая. Я эспэстлүүцэ гадаа ирсэн байна. Тэгээд пост болон гээд түр байсагтай хэлсэн. А түрүүн бас ярьсан тэ нөгөө эмби пост ялчихсан шүү дээ. Тэр юм ярьсан. Тэр юм шалгалт та яаж явах талаар. Шалгалт бол зөв эмби пост ин клон ин дугаар бас ихтэй. Шинж тавтай болоод тэгээд ирсэн шил пост болон бас шилдэг тавыг тодорхойлсон. Шилдэг тавыг нь дугаар л гэсэн. Аа тэгээд постудаар нь хийхдээ нэг шалгуулт бол тэр юм гээд # game post # TCL болоод бас pin гэсэн. Хоёр # гэсэн. Пост энэ пост их бас зарим хүмүүс нэг хэрэг нэг top дээр тэгээд group руу шилдэг сүлд над руу явуулсан. Наа мэж хийдэг. Тэр юм уу гэж байна. Тэр нь тэрээ хийж болно. Эвэл постэд Facebook-ийн пэйжээр очсон. Тэгээд ирсэн постэд бас хамгийн их хэрэгсэл байгаа. Шагналын дараа шагналыг болно. А 7 өдрийн яг хамгийн шилдэгтэн. Одоо энэ ухаалаг бугуйч өгч байгаа. Хаа яа. Энэ нөгөө уцтай блүүтүүдээр холбогддог. Алхалт, зүрхний цохилт, зүрхний дагалт гэдэг юм шүү дээ. Бугуйчийг 7 өдөр болох юм шилдэг нэг төс хүмүүстэйгөө явуудах юм аа. Шалгуулж байна гэх юм. Бас сарын шилдэг гэдэг юм тийм. А сарын шилдэг болохоор би ер нь бэлгэрүүдэ барыг аваад гэстэй. Энэ Bensus гэдэг брендийг манай 10 жилийн special edition утас wireless чихвч байгаа. Энэ чихвчийг сарын шилдэгтэй өгсөн. Одоо чи 6 сар хүртэл үргэлжлэж шүү дээ. Тэгээ одоо 20 дугаар. 30 дугаар шүү дээ. Тэгэхээр 38 дугаар. Тийм. 30 үеийн бууштай болоод 6 7 хүн байгаас чи хэвчтэй болно. Өдөрлөгийн төсөлтөд нэг шагнал бүр том шагнал гэж ярьсан тийм. Өдөрлөгийн төсөлт одоо яг энэ юу таашлах өмнөх орсон шилхэн шилдэг. Best of болоод одоо юм дээр. Олонгийн хойно амжилттай CLP 800 гэдэг шүү. Ялагчтай хөөр. Маа нээзэг шүүд үгүй шүү дээ. Тэгээд ба бас нэг юм байна. Миний үгний төсөлтийн санал байна. Тэр нэг үгтэй одоо зөв хөсөр вокцтай холбоотой зэнцгийн байсан юм би энэ цаг авахгүй шүү. Тэгээд үнэхээр бүр тэр сэтгэл шигсэн сайн хийсэн. Одоо ч юм яг зөв өмнө ирсэн хөвчлөлтөө битсэн өгнүүд нь одоо хөвчлөлтөө уусан. Ийхээ контентыг нь одоо тэр пострыг нь агуулах нь бэлэн байж байгаа шүү дээ зөв. Тийм шүү. Одоо энэ цааш дээр найл болох юм. Сэтгэлч критик байгаа тийм болж байгаа юм. Сонгоно гэсэн тийм бодолтой байгаа. Тийм учраас би танаар тэгээ бидний яг айдас төлж байгаа юм. Илүү сэтгэл хөдлөл постууд дээр одоо илүү сэтгэл шингээ гэдэг нь хэлмээр байна. Тэгээд бүгд нь амжилтсэн. Энэ одоо пост явуулдаг энэ болонд нь хэцүү орцтой байна гэдэг нь биш. За тэгээд дэмжлэг болсон үедээ нэгтгэд гарч авч хоёр дахь баг дээр хоёр дахь би асуултад хэлмүүлэг явах чинь тэгээд сарынхын ярьж байгаа юм шиг. Өдөрлөх хамгийн сүүлийн тоглолт байх тэ. Тэгнэ. Өдөрлөх хамгийн сүүлийн тоглолт гэж байна. Яаж ч юм өдөрлөхийн шилдэг пост зөвөр нэг пост болох юм шүү. Маш том зөвлөлттэй болох юм даа. Тэгээ шалгалтыг та өөр хийж байгаа гэхтээ сүүлийн шалгалт сарын шилдэг нэг 6 он гарчих юм бол тэр 6-аас 6 постоо салсуулаад өмөрч нь явуулаад.
Би ястал тодорхой байна. Бас нэг гоё мэйг өгсөн байгаад бас удирлын төсөв бай зургтд олчих юм байна. Тэгээ шигт орл. Тэг. Бүгдээ бүтэ олцоораа. Бүгдээ бүтээлч байгаараа. Вокт тоо бүтэ мэйнүүд энэ цааш бараг л авахгүй шүү. Зяа. Тэг мэж гэсэн. Хатам.